өнөөдөр сонгон архын дүүргийн 62 дугаар сургуулийн захирлын албан тушаалын ийм одоо асуудал хөндөгдөөд захирлаар ажиллаж байсан иш Саранчээ гэдэг хүн 62 дугаар сургуулийн хамт олон тэнд ажиллаж амьдарч байгаа суралцж байгаа 3,000 хүүхдийн ирэх шиг за энэ бүгдийг одоо хөндөж хэвлэл мэдээллийн хэрэгсэл одоо телевиз радиоор одоо ямар нэгэн үнэнд нийцгүй ийм мэдээллийг тараагаад байгаа учраас бид өнөөдөр одоо энэ хэвлэлийн баг хурал хийхээр энд зорж ирсэн юм аа. За энэ Саранчээ гэдэг хүн за Саранчээгийн тухай бид хоёр чиглэлээр ярих гэж бодож байна. Нэгдүгээрт нь Саранчээ гэдэг хүн захирлаар ажиллаж байх хугацаанд юу хийвэ? Ажлаа өгснөөс хойш хугацаанд юу хийвэ гэдэг энэ хоёр чиглэлээр яриа гэж зорж орж ирсэн. За нэгдүгээрт нь энэ хүн бол анх сонгон архын дүүргийн 42 дугаар сургуулиас захирал солилцооны нэрээр 62 дугаар сургуульд 2010 оны 6 дугаар сард захирлаар томилогдож ирсэн байдیں۔ За ингээд томилогдож ирээд ажлын хариуцлага одоо сайжруулах, үнэн шударга ажиллах. За ийм одоо нэрийн доор хамгийн эхлээд багш ажилчдыг халах ажил хийгдэж эхэлсэн. За халагдсан хүмүүсийн нэрийг энд ингээд бичсэн байгаа. За энэ яасан бэ гэхээр анх биднээс энэ хүн ийм үйлдэл хийгээд байна гэдгийг нийслэлийн боловсролын газарт ингээд өргөж явуулсан. За эндээ биднээс одоо ийм хүн ажлаас чөлөөлөгдсөн байна. За ийм хүмүүс одоо ингэж хэлмэгдсэн байна гэдгийг дурдж бичсэн. За энд болохоор нэг 40 гаруй хүн оролцсон байд. Ажлаас чөлөөлөгдсөн байдیں۔ За энд болохоор ямар хүмүүс хамаарагдсан бэ гэхээр нэгдүгürt маш олон жил боловсролын байгууллагт ажилласан, ажлын туршлагатай, дадлагтай тийм ээ ийм хүмүүс. Хоёрдугаарт энэ хүнтэй одоо нөгөө тавиад үзэл бодол нийлдэггүй. Тий. Өөрийг нь аялдан дагдаггүй ийм хүмүүс хамрагдсан байсан. За тэгээд энэ нийслэлийн боловсролын газарт биднээс одоо энэ хүн болохгүй байна гэд ингээд эсэргүүцлийн бичиг бичээд ингээд гар хөлийн үсгээ зураад ингээд явуулсан. За тэгэнгүүт тэр гар хөлийн үсэг зурсан хүмүүсийн одоо нэрсийг ямар шугамарын ямар одоо тэр даалтыг л хардаггүй байх гэж бодож байна. Ийм шугамар нэр одоо усыг олж аваад энд бол нийтдээ 40 хүн гарын үсэг зурсан ба. За гэтэл одоо яг үндсэн ажиллаа хийж байгаа энд гарын үсэг зурсан хүмүүсээс 14 хүн ажиллаа хийжтэй. За энэ 14 хүний нэрийг мэдээд хамт олонны хурал дээр миний эсрэг ийм мэдүүлэг өгсөн байна. Энэ 14 нэр бүхий хүнтэй ямар нэгэн аргаар одоо юу гэдэг те тооцоо бодно, хариуцлага одоо өөрүүлнэ, дээлийн нөмөргөн цалингийн доод хэмжээг 10 дахин өсгсөнтөө тэнцвүүгээр одоо торгуул ноогдуулна гэж бүр занл хийсэн. Тэгж зогсохгүй энэ 14 хүнийг одоо ямар нэгэн байдлаар шахалт дарамт үзүүлж одоо ингэж ажлаас одоо ийм халах одоо ийм одоо сувгийг эрэлхийлж эхэлсэн. За тэрний нэгэнд бол би өөрөө өртсөн. Хоёр ч удаа би сахилгын арга хэмжээ авахсан 130 хөдөлмөрийн хуулийн 131-ийн 1 гэдэг заалтаар. Тухайн заалт юу вэ гэхээр тухайн багш ажлын байран дээр ямар нэгэн сахилгын арга хэмжээ авахсан тохиолдолд авдаг арга хэмжээг над дээр ангийн хүүхэд зөрчил гаргасан тохиолдол дээр 2 удаа сануулах арга хэмжээ авсан. Тэгээд 3 дахь хэрвээ авах юм бол ажлаас хална гэж сүрдүүлдэг. Ийм арга байдлаар ажилтдаг учраас өнөөдөр манай хамт олон ямар байдалтай байна вэ гэхээр тэнд энэ хүнийг ирэх сургаар ажлаа хийх ямар нэгэн тийм ирч хүч байхгүй тий. Ерөөсөл энэ захиралтай хамтарч ажиллах уу? Нөгөө энэ ирэх гээд байгаа шинэ захиралтайгаа хамтарч ажиллах уу гэдэг айдас хүчсийн байдалтай өнөөдөр ажил урагшлахгүй ингээд зогсоод байна. За энэ гар хөлийн үсэг зурсантай холбоотойгоор ингээд занл хийлээс хайгаад өнөөдөр багшинд гарын үсэг зурна одоо өөрсдийнхөө төлөө эрх ашигын төлөө тэмцэе гэхэд үнэндээ одоо зурж чадах ийм одоо зүрх зоригтой хүмүүс ховордсон. Гэхдээ өнөөдөр энэ хэвлэлийн баг хурал хийх бас энэ эрч хүчийг манай хамт олон бид нөхдөд өгсөн. Энэ юу вэ гэхээр энэ хүнтэй хамтарч ажиллах боломжгүй гэдэг энэ утга санаа бүхий
төлөвлөсөн бичгэн дээр 100-аад хүн гарын үсэг зурсан байхгүй юу? Зурхтаа юу гэсэн бэ гэхээр энэ хүн чинь ирэхгүй байгаа. Би хоолноосоо салчихгүй байгаа. Тийм энэ хүн ирээд ямар нэгэн дарамт үзүүлэхгүй байгаа гэдэг айдас гүйцэтгэл өнөөдөр зураад за гэхдээ энэ зурсанд бол зурсан хамт олондоо би бол үнэхээр их баярлж байгаа. Яагаад тэр өнөөдөр биднээс энд хэвлэлийн баг хурал хийх ийм их хүчийг нэгдүгээр төгсөн. За дараагийн асуудал юу вэ гэхээр энэ хүн өөр эмэгтэй хүн. Их хүн 4 охин өртөө байхгүй юу? Гэтэл жирэмсний чөлөө аваад хүүхд төрүүлдэг шүү дээ эмэгтэй хүн чинь. За ингээд төрөөд ороод ирсэн багш нарыг ажилд авахтаа гүм хойрго. Яагаад тэгэхээр ямар нэг шалтгаан хэлж агаад бүр ингээд залхахт нь явуулж байгаад ажилд авдаг. За нэг хэсэг нь ажлаас бүр залхаад ажлаа хаяад одоо өөр ажилд шилждэг. Нөгөө хэсэг нь болохоор бүр за яста ам тангараа өгөөд би яста алдаад дутагдал гарахгүй гэсэн гар хөлийн үсгээ зурж иж ажилдаа буцаж ордог. Тэгээд зогсохгүй жил дараалж төрлөө. Тиймээ жил дараалж төрлөө. Төрөлтөө зохицуулж чаддгүй арчаагүй мал гэж хамт олонны хурал дээр нэр цохож хэлж байгаа шүү дээ. Хоёр одоо жилийн зайтай төрсэн хүнийг нэр цохоод бүр ингэж хэлж байгаа. За дараагийн асуудал юу вэ гэхээр энэ хүнийг 2013 онд ажиллаа өгөөд явхад 14 оны 3 сард ажиллаа өгөөд явхад манай багш нарын зарим багш нарын диплом кабинетийн гэрчилгээ за дээрэс нь мэргэжлийн үнэмлэх нь алга болоод огт олдохгүй байсан. Олдохгүй байгаа. Олдоогүйгээс ч болоод өнөөдөр нэг багш бүр ингэж ажилгүй гэхдээ одоо өнөөдөр ингэж сууж байна. За дараа нь тэр камер гэдэг асуудлыг бол энэ хүн бүр дээд зэтний хүртэл ашигласан. За гэхдээ камерыг яаж ашигладгийг надаар хэлүүлдэггүй бүх хүмүүс мэдэх баг. Камер гэдэг ямар зориулттай вэ те? Камерыг ямар тохиолдолд ашиглах вэ гэдгийг бүх хүмүүс мэднэ. Гэтэл 62 дугаар сургууль дээр камерыг айдас хүйцэн хэрэгсэл болгож ашигласан. За нэгдүгээр яасан бэ гэхээр энэ хүн гар утас гэртээ нөгөө камер холбоцсон. Гудамд явж байхдаа уцаараа гадаа гэртээ харахаараа телевизээр нөгөө камерыг хянаад араас яах вэ? Та ажлын байран дээр байгаагүй гэдэг дарамтыг үзүүлнэ нэгдүгürt. Хоёрдугаарт яах вэ гэхээр тэр багш тийшээ орлоо. Чи очоод юу хийж гин юу ярьж гин гэдгийг мэдээд ир гэдэг даалгавар өгдөг. Нөгөө тойрон хүрээлэгч дээр бас нэг байгууллага болсон тий хамт олон болсон нэг тийм хүмүүс бас байт юм байна. Тэнгүүд нөгөөдүүл нь үнч бүр. За тэр тийшээ ороод тийм юм ярьсан байна. Энэ тийшээ ороод тийм юм ярьсан байна. Секундын дараа тэр хүн захирлын өрөөнд дуудагдана. За 3 дугаарт аль олон багш нар цуглаж байгаа тэр одоо юун дээр мессен дээр нөгөө камера байрлуулсан. Хамт олон л энэ нөгөө жаргал зовлонгоо хуваалцнаа. Инээж хөхрөөд одоо юу гэдэг эмоцтой ингээд сэтгэлийн эмоцтой ярьж байгаа хүнийг шууд өрөөндөө дуудана. Чи миний тухай тэгж ярьсан байна гэдэг ийм тулгалт дайралтыг хийдэг. За камерыг бол нэг иймэрхүү байдлаар ашиглаж байгаа тэр хүн. За дараагийн удаад өөртөө үзэл бодол нийлдэггүй те багш нараа хамгаалж ажилдаг ийм сургалтын менежерүүдэд ажлын ачааллаар бүр ингээд дарцсан. За тэгээ энд дарцсан тохиолдолд яг гэхээр мэдээж хүн юм чинь ажлын ачааллаа даахгүй. За эхнээсээ бүр эрүүл мэндээр хохирцсон багш өнөөдөр ажиллаж байна. Дөнгөө эренгүүтээ маш юм дарамт үзүүлсэн учраас одоо өнөөдөр ажиллаа хийгээд явж байгаа цус харагдсан юм багш байна. Анх иргэд нь яасан бэ гэхээр сургалтын менежер хийжсэн. Гэтэл багш нараа ажиллуулж чаддгүй гэдэг дарамт шахалтыг өдөр болгон амсаргаад энэ хүн одоо ажлын дарамтанд ороод тэхэндээ цус хараад өнөөдөр хамт олонныхоо дэмжлэгээр одоо хамт олон хүлийн зөвшөөрч чадж байгаа учраас тэр хүн өнөөдөр байрны зээлтэй тийм ээ байрны зээлтэй энэ ажлыг хайж болохгүй байгаа учраас өнөөдөр яах харахгүй өнөөдөр ажиллаа хийгээд явж байна. Дээрээс нь 60 нас хүртэл ажиллаж болно гэсэн нэг боломж байна. Биднээс бас хүсвэл бид 60 нас хүртэл ажиллачмаар шүү дээ улсад. Гэтэл энэ эрхийг нь хаан богдуулаад та одоо тэтгэврт гарах нас чинь болсон гэдэг дарамт шахалтыг үзүүлж аваад сургалтын менежерийг суулгаж байна. Өөрөөр нь өрөвдөл бичүүлж аваад. За 3 дугаарт багш
ажилтнаа ажиллаж чадахгүй, багшаа хамгаалж юу яаж чаддаггүй те. Удирдан зохион байгуулж чаддаггүйгээд чөлөө авахулж байна. Сургуулийн менежер чөлөө авахуулаад тэр хүн 2 жил одоо юу гэдэг те цалингаараа хохироод ингээд чөлөө авч хагаад тэтгэврийг тогтоолгож шít. Тэгээ 2 жил тэр хүн ажиллаж исэн бол тэтгэлгийн мөнгө хэд орж ирэх үү? 2 жил зүгээр сууж байгаа тэтгэлэг авахд хэдэн төгрөг орох уу гэдгийг надаар хэлүүлдэггүй хүн болго мэдж байгаа хүн өдөр. За сургуулийн менежерүүдийн хувьд бол ингэж ажилладаг хүн байсан. За дараагийн удаад тэр бүтээлч ажил гэж нэг юм байна. Энэ хүний үед одоо өөрийнх нь хэлээр бол өнөөдөр хэвлэлд юу ч өгсөн бэ гэхээр их цэнгэл дарга отхон баг үгүй хин хотын зарчиж Батүл дарга таны гараар тэр отхон баг нь инх цэнгэл гэдэг 2 хүн могоо бариулаад байна гэсэн ийм үг хэлсэн байсан тий. Гэтэл өнөөдөр энэ хүн 62 дугаар сургууль захирал хийж байхдаа бүтээлч ажил хий гэдэг ийм даалгаврын дор өстой багш нарын гараар могоо бариулжсэн байхгүй юу? Яажсан бэ гэхээр сар болгон шүү. Нэг зэгцийг танаа сарын ажил даалгачдаг. Тэнгүүтээ тэр багш нар явахтай хариуцлагынхаа дагуу тэр сарын ажлыг хийж гүйцэтгэв. Гэтэл ард нь юу вэ гэхээр ямар нэгэн том бүтээлч ажил хий. Бүтээлч ажил хий гэдэг багхгүй юу? Тэгээд хийж чадахгүй бол мал арчаагүй. Хамт олонний хурал дээр тэгээд цоллуулна. Цоллуулахгүй тулд биднес чи яах вэ? Хийхдээ тэр бүтээлч ажлыг хийнэ. За гэтэл тэр мөнгө ханаас гарах уу гэхээр хувь хүний карманаас 20-50 мянган төгрөг гарна. За энэ хүн 2 жил үндсэндээ 3 жил ажил хийсэн гэж бодох юм бол 60-аас 150 мянган төгрөг гарч байгаа. Тэгэхээр биднээс өнөөдөр төсвийн байгууллагад ажиллаж байгаа цалин хэд авж байгаа вэ? Юмны өн яаж өсөж байгаа вэ? Эднээсээ биднээс 2 нүдээр хараа сууж шít. За бүтээлч ажлын дор нэгдэж тэгж хийдий. Хоёрдож Мөнхан Сүхбаатар аймгийн Мөнхан сумын сургуультаа шив боллоо. Бид хотын багш нар те соёлтой боловсон ийм зангаа харуулж тус сургуульд нэг канит байгуулж өгнө. 20 хүн болгоноос 10 мянган төгрөг авна. Манайх ойролцоогоор 120 багштай ажилчдыг хасгаад 10 мянган төгрөг авна. Канит байгуулна гэж байгаа байхгүй юу? Байгуулж болно. Тэрийг эсэргүүцэж байж байгаа хүн байхгүй тий. Гэхдээ тэнд канитэд ямар үр өгөөчтэй юм хийж байгаа. Энэ одоо бүрхэг. За 3 дугаарт нь Солонгосын хүүгийн их сургуультай манайх шипийн холбоотой ажилладаг. Тэндээс яадаг вэ гэхээр оюутнууд тэндээс хүмүүс ирж манай дээр ажилладаг байхгүй юу? Ажиллахдаа яадаг вэ гэхээр тухайн ажилласан жилдээ манад нэг том хөрөнгө оруулалт хийдэг. Одоо вакуум цонх ч юм уу тийм ингээд том хөрөнгө оруулалт хийдэг байхгүй юу? Гэтэл энэ хүн сая 14 оны 7 дугаар сард хүүгийн сургуулийн 7 сарын 12-нд хүүгийн сургуулийн одоо нэг хөрөнгө оруулалт манай дээр ирэх чинь штэ. Гэтэл өөрөө ажиллаа өгсөн маш 3 сард ажиллаа өгсөн. Гэтэл би ажиллаа өгсөн гэдгийг мэддэгдэлгүйгээр тэр хүүгийн их сургуулийн тэр хөрөнгө оруулалтыг Сүхбаатар аймгийн Мөнхан Түмэн зохиц сумдуудад хийлгэсэн байсан. Тэгээд явахтаа яасан бэ гэхээр зүгээр ч яваагүй одоо яг ажиллаа хийж байгаа удирдах ажилтнаас 2-ыг дагуулж авсан байна. За ийм зүйлүүдийг хийж ажиллаж ийжээ. Ажиллаж авах хугацаанд тий. За тэгвэл одоо ажиллаа өгснөөс хойш. За би нэг хэдхэн зүйл дурдна. Тэгээ манай энэ хүмүүс бас юу авах энэ цаг өмнөдөө богино учраас аль болох төвчлөлийг оруулж байгаа. За ажиллаа өгснөөс хойш сар болгон ерөөсөө би ажилдаа очих гэж байна гэдэг цуу яриаг тэр мессежийг яах вэ гэхээр багш нарын дунд тараадаг нөгөө тойрон үргэлжлэгчид дээрээ дамжуулаад. За дараа нь багшийг уцаар занал хийлж за энэ багш өөрөө ярих бах. Занал хийлж би одоо 3 шатны шүүхэд ялсан. Ажилдаа удахгүй очих гэж байгаа. Та айтайхан байгаараа. Элбэг норч намайг зогсоож чадахгүй гэдэг занал хийллийг хийж уцаар ирсэн. За дараагаар нь цагааныг хараар будаж чаддаг юм хүн. Тэг хийсэн үйлийг хийгээгүй үйлийг хийсэн болгоод хэлээгүйгийг хэлсэн болгож чаддаг ийм бүр эндээ гарчсан юм хүн. За тухайлбал ингэсэн байгаа. Нийслэлийн боловсролын газар очоод би тэр Facebook мэдээллийн хэрэгслэр ямар нэг ийм буруу ташаа ойлголт хийгээгүй. Харин тэр бачаргал гэдэг нөхөр чинь манай өвдгийг оцондоо орохгүй явж хахад боож унгаагаад
Тэгээ миний Facebook код хийсэн байгаа юм. Тэгэнгүүтээ тэр хүн өөрөө бичиж байна гэдэг мэдээллийг өгсөн байгаа байхгүй нийслэлийн боловсролын газарт. Тэгэхээр Бачааргал гэдэг хүн одоо өөрийнхөө тухай би тэгж мөнгө угаасан. Би ийм хүнтэй унтсан гэдэг ч юм ингээд пэцэр зарлаад суух одоо хувцас байх уу тэр хүнд. Та нөхөд өөртөө бодоод үзээрэй. За гинбэш тэр ийм хийдیں۔ За би энэ дээр нэг юм хэлье. Ер нь бол Монголын шүүх өнөөдөр шүүхтэй энэ хүний талд 3 шатны шүүхийн шийдвэр гарчаад байгаа шүү дээ. Тэгэхээр бид юу гэж үзэж байна гэхээр энэ олон хүн эрх ашигыг хөндөд тэ ингэж ажиллаж байсан. Ажиллаагүй хугацаанд ингэж хүний эрхийг зөрчөөд бүр ийм байдалд хүргээд өнөөдөр айдас хүйдэстэй тэ зарим нь эрүүл мэндээр хохирцсон ингэж ажиллаж байхад ийм шийдвэр гаргаж аваад бид бол туйлыг харамсаж өнөөдөр энэ хэвлэлийн баг хурлыг хийх төрсөн. За тэгээд шүүхэд хандж хэлж байгаа нөхөр за тэр цагаан аймаг хараар бодож чаддаг тийм танил тал ихтэй мөнгөтэй далтгнаад донгодоод байгаа тэр хүний талд шийдвэрээ гаргаж чаддаг юм байна. Тэгвэл ингэж энэ шийдвэрээ харгачээ. Бүх мэдл бүхий хүмүүс захирамжаа бүртээ бас гаргахаас өмнө энэ асуудлыг бас авч үзэж тугаан бодооч, хүний ясаар бодооч гэдгийг хүсэж өнөөдөр хэвлэлийн баг хурал гэж байна. За ингэж дараагийн хүмүүс ярих баха гэж бодож. За би 62 дугаар сургуулийн математикийн багш Сэрж Мэдэг гэдэг багш байна. За хамт олонний төлөөлөд энэ хуралд ирлээ. За нийслэлийн боловсролын газраас зохион байгуулагдсан сонгон шалралтыг бол зөв шударга болсон гэж манай хамт олон үзэж байгаа. Энэ хүн болохоор өөрөө сонгон шалралт эхлэхээс өмнө сонгон шалралт бол юу ч биш ээ. Би бол сонгон шалралтанд яалнаа. Тийм учраас та нар бол сонгон шалралт болно гэж битгий тэгж баг мөрөөдөд явах гэсэн байдлаар бидэрт бол тэгж дарамт шахалт үзүүлдэг байсан. За тэгэхээр сарамчийн бол захирлынхаа албан тушаал ажилд бол тэнцэхгүй улмаас энэ ажлаа өөрөө ч өгч тийм ээ огцорсон байх гэж бид нар бодож байна. Энэ бүхэн дор нь бол манай хамт олон буруугүй. Хамт олон бол буруугүй гэж бодож байна. За гэтэл яагаад энэ хүн маань одоо манай хамт олныг суугч тийм ээ ажилчдаггүй одоо ингээд телевиз радио одоо пресс захимаар тийм ээ ингээд доромжлоод байгаа юм болоо. Энд бол бид нар бол үнэхээр игдүүцэж байна. Хэрвээ энэ хүнийг одоо энэ манай хамт олонд эргүүлэн авчрах тийм ээ даалгавар захирлын албан тушаалд эргүүлээд авчрах юм бол манай хамт олон бол хамтарч ажиллаж үүндээ чадахгүй. Бид нар тийм учраас дараагийн тэмцэх шатны арга хэмжээг бол бид нар аавна гэж бодож байгаа. Эхлээд бол бид нар суулт хийн. Ажлаа хаян. Тийм учраас энэ шатны албан бичгээ бид нар өөрсдөө бүрдүүлж байгаа. Энэ хэл мэдээлэлээр дамжуулаад ч бас илэрхийлэх нь зөв бахаа гэж бодож байна. За би 62 дугаар сургуульд 20 жил, боловсролд 30 жил ажиллаж байгаа багш байна. За би энэ захирлыг ажиллаж байгаа хугацаанд би эрүүл мэнд 2 ч удаа өвлийн ирэмг дээр хурж ирсэн. Тэгэхээр энэ бол ажлын байрны дарамт хүнийг одоо ингэж ажиллаар ингэж дарамтлаач ажиллуулна гэдэг бол хүний эрүүл мэндэд их асар их эрсдэл өгдөг юм байлээ. Тэгээ би одоо энэ захирал 3 сард солигдоод энэ захирлыг ирснээс хойш одоо миний эрүүл мэндийн байдал бол сайжирсан. Одоо би бол ямар нэгэн эмнэлэгт одоо очиж эмчлүүлэх одоо ийм байдал байхгүй. Зүгээр сургуульдаа бол маш баяр баясгалантай ирж ажилладаг байсан. За энэ хуучин захирлын үед бол би зүгээр ангийн хүүхэд зөрчил гаргалаа гэдгээр бол бидний багш нар дээр бол арга хэмжээ авдаг. Би 2 ч удаа арга хэмжээ авагдаад 3 дахь дээр нь баг ажлаас халагдах шатны одоо арга хэмжээнд одоо хүрсэн байжсан. Тэгээд ингэж та одоо дахиад нэг ажил зөрчил гаргавал таныг ажлаас халдан шүү гэд ийм ингээд юм анхааруул авсан юм чи ажил хийхэд айгүй хэцүү байдаг юм бэл. Баян ийм дарамтанд шахалтанд одоо өнөөдөр нөгөө ангийн хүүхдээс ямар юм гарчих бол би өөрөө бараг зөрчил гаргахгүй явж хат хүний одоо гаргаж байгаа зөрчил дээр бид нар дээр арга хэмжээ авдаг. Ийм л юу тэгээд биднээс 50 гарсан багш нарыг бол бараг дуудаал хизээ бол юу та ажлаа юу тэтгэврийнхаа юг хизээ тэтгэвртээ гарах хэлээ гэж бараг баян сануулдаг шүү дээ. Хурал болгон дээр. Тэгээ одоо энэ 50 гарсан энэ авгаанаар одоо ажлаа бараг
тавьж өгвөл яасан юмас ингээл юм болгон дээр ингэж биднийг дарамтлж байгаа. Энэ ажлын байр дарамт гэдэг бол энэ өнөөдөр одоо Монгол байх ёстой юм уу үгүй юм уу? Ялангуяа одоо энэ одоо ялангуяа арчилсан энэ нийгэмд ийм дарамт байх ёстой юм уу? Энэ дээр бол үнэхээр гайхаж байна. Ирэхэд бол манай хамт олон хүлээж авахгүй. Би л хүлээж авахгүй. Хамт олон төлөөлөд ирсэн байж. За намайг Наран цэцэг гэдэг би тэгэхээр ажилтдаг 62 дугаар сургуульд улсад 26 дахь жилдээ ажиллаж байгаа. 62 дугаар сургуульд 15 дахь жилдээ технологийн багшаар ажиллаж байна. За тэгээ сая сарантын ажлаа өгснөөс хойш сая 11 сарын 15-нд энэ над руу уцтаад за Наран цэцэг айтайхан байгаараа би одоо 3 шатны шүүх гарцсан, дээд шүүхийн шийдвэр гарцсан. Тийм учраас би одоо хуучин ажилдаа эргэж очино. Шүүхийн шийдвэрийг хэн ч өөрчилж чадахгүй. Элбэгтэр ерөнхийлөгч чадахгүй шүү. Чи зүгээр айтайхан байгаараа чи л гэд надад зан зөксөн тийм ажилтаагаар над руу ярьж байсан. Тэгээ энэ ч бас тэгээ хүний сэтгэл зүйн зарамданд оруулдаг юм билээ. Яна одоо тус. За Монгол хэлний багш Ганц цэцэг боловсролын байгууллагад 17 дахь жилдээ ажиллаж байгаа ийм багш байна. За бид бол хамт олонний төлөөлөл болж ингэж 100-аад хүнийг төлөөлж ирж байгаа юм төлөөлөл байна. За тэгэхээр 62 дугаар сургууль бол 1975 онд байгуулагдсан 40-од жилийн ийм түүхтэй одоо эх жил 40 жилийн аймаг болох ийм одоо түүхт сайхан одоо сургууль байгаа. За бид бол энэ урд нь ажиллаж байсан захирал эс Сарантуяг бол хууль бус төр үйлдэлийг удаа дараа өнгөрөөж мөн одоо өнөөдрийн энэ хэвлэлийн баг хурлыг одоо хийлгэхэд хүргэх ийм байдалд одоо хүрсэн байна. За энэ хүн 2014 оны 3 сард нийслэлийн боловсролын газраас зарлагдсан сонгон шалгаруулалтанд орж 2 дугаар байранд орсон юм а. За ингээд энэ одоо байдлаа бүлээн зөвшөөрөхгүй түүгээрч үл барам сургуулийн хамт олон болон багш ажилчид сурагчдыг удаа дараа цахим хуудас фэйсбүүкээр ингээд утаан доромжилж ийм одоо үйлдэлийг хийсээр байна. Ийм үйлдэлтэй л одоо нэлээд гарсан нэгэн. За ингээд өөрийнхөө төлөө одоо юу ч хийгээс буцахгүй. Тэр сандал ширээ авахын төлөө бол 62 дугаар сургуулийн багш одоо сургам хүмүүжүүлэгч мөн сурагчдаар төрийн барин худал мэдээллийг өгч байгаадад бид 62 дугаар сургуулийн хамт олон бид туйлаас их харамсч байна. За энэ Сарантуяа захирал бол фэйсбүүкээр Донан иш ханд гэдэг нэрээр орж багш сургууль хүмүүжүүлэгч мөн сурагчдтай мөн одоо ажиллаж байгаа Бачаргал захирлын охинтой бол фэйсбүүкийн ингээд найз болоод ингээд одоо Бачаргалын захирлын гар угаах 10 арга мөнгө угаах одоо 10 арга гэдэг ийм одоо баримт ингэж тавьсан байгаа. Мөн одоо Донан иш ханд гэдгээр бидтэй одоо найз болоод удаа дараалан багш нар болон түүний гэр бүлийг ингэж доромжилсан ийм одоо үйлдэлүүдийг хийж хагаад бид нар одоо маш харамсаж байна. За тэгээд Донан иш ханд гэдгээр энэ хүн бол одоо орж ийм үйлдэл хийгээд за үүгээрч одоо барахгүй захим хуудасаар нийслэл хотын одоо захирагч Батүл даргад ингэж хаягдсан ийм загтлыг одоо илгээж байгаад бид маш харамсаж байна. Энэ нь бол одоо үнэн худлаа мэдээлэл болохыг одоо бид нар нотлоход өнөөдөр энэ хэвлэлийн баг хурал дээр одоо ирчихсэн байж байна. За ингээд 62 дугаар сургуулийн одоо захирал эс Сарантуяа нь бол захирал хийж байж байхдаа хурлын эндэр дээр багш нарын өдөөс харан 62 дугаар сургууль бол одоо миний эцсийн зогсоол биш ээ. Би одоо хаач утсан ажилтай байна гэсэн таны энэ үг одоо хаана байна? Яагаад одоо 62 дугаар сургууль руу дахин ингэж ирэх гээд сонгон шалгаруулалтыг одоо бодлоотуулаад ингээд одоо та цахим хуудас буюу фэйсбүүкээр ингэж яваад байгаа юм бэ? Мөн одоо багш нар руу удаа дараа дайрч би одоо удахгүй очноо. Би 3 шатны шүүхэд одоо ялсан. Ерөнхийлөгч элбэгдэрч зогсоож чадахгүй хэмээн ингэж одоо орилж шаардаж та янз бүрийн мэдээллийг одоо өгсөөр байна. Энэ бүх мэдээлэл чинь худлаа шүү дээ. Та сонгон шалгаруулалтанд ороод 2 дугаар байранд орсон учраас та ямар ч боломжгүй байсан шүү дээ. Мөн одоо эргэж ажиллах чинь 62 дугаар сургуулийн хамт олон бид хүлээж авах сэтгэлзэн ямар ч боломж байхгүй гэдгийг энэ одоо телевиз араадыгаар дамжуулж мэдэгдэж байна. За мөн
боловсрол шинжилгээ ухааны сайд гант төмөр дарга, нийслэл хотын одоо захирагч Батуул дарга, нийслэлийн боловсролын газрын дарга, Отгон багын дарга та бүхэн бидний энэ үнэн зөв мэдээллийг удаа дараалан хүлээж авч байсан гомдол сандлыг энэ шийдвэрээ эргэж хараач. Та бүхнээр одоо уламжлуулан энэ хүн цахим веб хуудасаар улайран дайрч өөрийгөө иргэн томилуулахаар, ажилд иргэн томилуулахаар ингэж улайран явж байна шүү дээ. Хэрв энэ хүнийг томилох шийдвэр гаргах юм бол бид 62 дугаар сургуулийн хамт олон эсэргүүцэж дараагийн тэмцлийг хийхэд бэлэн байна. Ажил хаях, аман жагсаал цуглаан хийх зэрэг ийм тэмцлүүдийн аргуудыг одоо бид нар хэрэглэхэд бэлэн байна. За хамгийн гол нь бол худлах хуурман мэдээллийг сахим хуудасаар одоо засаж өөрийгөө томилуулах тийм шийдвэр гаргуулах гэж байгаа явдалд одоо бид маш их харамсаж байна. Энэ байдалд улайрч байгаа Сарантуйгийн нүүдлийг зогсоож өгөөч л гэж хүсэж байна да. Тий. Ёс зүйн